Мон сүнс нь эрүүл мэндийг дэмжсэн хүнсний бүтээгдэхүүнийг хэрэглэгчийн сэтгэл ханамжинд нийцүүлэн олон улсын стандартаар үйлдвэрлэж хэрэглэгч таны гарт хүргэсээр байна. Мон сүнс компанийг нэг үгээр тодорхойлбол үндэсний үйлдвэрлэгч, Судалгаатай, Шин санал, санаачлал. Эрүүл Чанартай бүтээгдэхүүн. Шинэлэг, Итгэлтэй харилцагч, чадварлаг, хамт олон. Нээлттэй. Байгальд ээлтэй. Хүсэл тэмүүлэл. Ёс зүйтэй бизнес. Байгууллага гэдэг нь нэгэн зорилгын төлөө нэгдсэн хүмүүсийн хамтын ажиллагаа байдаг. Тийм ч утгаараа манай компани үнцэн нь мэдлэг туршлагатай бүтээлч хамт олон юм а. Эрүүл аюулгүй хүнсээр дамжуулан өвчлөлөөс өртсөн сэргийлэхээр ажиллаж байгаа нь манай бизнесийн ёс зүйтэй хэсэг юм а. Байгалийн гаралтай бүтээгдэхүүнийг хэрэглэгчдийн хэрэгцээнд нийцүүлэн үйлдвэрлэдэг болохоор манай бүтээгдэхүүн эрүүл чанартай байдаг. Бид өөрийнхөө үйлдвэрлэсэн бүтээгдэхүүний эрхэм хэрэглэгч нь учраас бүтээгдэхүүнийг бүрдээ сэтгэлээ шингээн ажилладаг. Компани үнэт зүйл болсон шин санал санаачлах нь уламжлагдсан ирсэн мэдлэг өв соёлд тулгуурлаж орчин үеийн дэвшлэл технологи, техникийг хослуулснаар бий болдог. Итгэлтэй хамтын ажиллагааны үндсэн дээр компани үйл ажиллагаа амжилттай явагддаг учраас бид харилцагч нартайгаа тогтвортой хамтран ажиллахын зэрэгцээ өөрсдөө харилцагчдынхаа итгэлтэй хамтрагч байхыг зорддог. Мон сүнс компани нь эрүүл мэндийн хүнс үйлдвэрлэгч нээлттэй компани юм. Байгаль эхийн ангаах үндсийг хэрэглэгч таны хэрэгцээнд нийцүүлнэ.